Цост суваг үзүүлж бай. Яахаас ч буцахгүй эрчүүдийн нэгэн том жишээ бол бүдүүн хочид Нармандах байлаа. Нармандах хэдийгээр Завхай аймгаас гаралтай ч Улаанбаатар хотын яармагт өсөж, Дархан хотод дунд мэргэжил эзэмшиж, Эрдэнэтийн цэргийн ангид байлдагч цолтой алба хааж байгаад хэрэг мандуулж шоронгийн хаалга татснаар адал явдал хуудсаа нээсэн гэхэд болно. Төв аймгийн Мөнгөнморь сумын конторт хулгай орж 20 мянган төгрөг сох тутлаа гэсэн мэдээ гарчээ. Шоронгийн хоригдлуудаас өөр хэн нэг ч сэжиглэхгүй нь ойлгомжтой байв. Хорихын албан хаагчид нэг ч ялтан үлдээлгүй дашраар нь талбайд суулгаж байгаад мөрдөгч нохойгоор мөрдүүлсэн боловч үр дүнд хүрсэнгүй. Албан хаагчид арга ядаад ялтан бүхэнд хандаж, "Та нарын дотор 20 мянган төгрөг хулгайлсан ялтан сууж байгаа. Сайн дураараа үйлдсэн хэргээ хүлээгээд яг одоо гараад ирвэл ял нэмж мууг үзэхгүй. Тэр хулгайч бидний гараас хаашаа ч гарахгүй баригдана. Энэ хэргийг нуусан хэн бугуй ч байсан баригдвал насаар чинь шоронд хатаана шүү" гэж эрх мэдлээрээ далайлгаад ч нэмэр болсонгүй. Цагдаагийн хэлтсийн нэгэн ажилтан мэргэн санаа сэдэж, "Та нарын дотор 20 мянган төгрөг хулгайлж гартаа оруулсан ялтанг харсан хүн сууж л байгаа. Тэр хүн одоо босч ирээд хулгайчийг илчлэх юм бол хэдэн жилийн хорих ял үлдэж байгаа нь хамаагүй шууд газар дээр нь шоронгоос суллаж эрх чөлөөт амьдралд гаргана. Тэр азтай хүн босоод ир" гэж хэлжээ. Тэгтэл Дорнод аймгийн Нуух хочид Батцэнгэл гэдэг ялтан босч ирээд, "Би тэр хулгайчийг сайн мэднэ. Энэ Нарманд хулгайлж авчираад үйлдвэрийн хашаанд хөрөө рамын үртэс дотор нуусан. Би одоохон заагаад өгье. Харин та нар хэлсэн үгэндээ хүрч намайг шоронгоос суллана шүү" гэжээ. Батцэнгэл улаан цайм Нармандахыг матсан ч өөрөө шоронгоос гарч чадалгүй цагдаагийнханд хулхидуулж ялтан болгонд бууны нохой хэмээн ад шоо үзэгдэж нуухандаа холилдсон юм. 20 мянган төгрөгийн яланд унсан Нармандах чанга дэглэмтэй хорих ангид 10 жилийн ял эдлэхээр Майнтын шоронд очсноор халхын шоронд суутай нэгэн овгортой болсон билээ. Өдөр болгон төмөр өргөн биеэ чийрэгжүүлж заавал гарвал хөлбөмбөг тоглох хоббитой Нармандахыг Майнтын хорихын дарга нар хулгаруудын хандыг даруулж байхаар хэв журам сахиулагч гэсэн сүртэй нэр хаягтай заалтан дээр өргөмжлөн тавьснаар өөрсдөө ч хууль дүрмийн дагуу тогтоож чадахаа больсон юм. Бүхнийг нударгаар шийддэг зантай Нармандах хорихын хашаанд өдөр болгон согтуу байх нь бичигдээгүй хууль байлаа. Нармандах үе үе том биетэй атаман болохыг мөрөөдсөн хэн нэгнийг цохин унагааж, "Би ийм л эр хүн дээ" гэж олон нийтэд тунхаглана. Хорихын албан хаагчид цалингаа буухаар бүдүүн Нармандахад алба юм шиг л шил архины мөнгө хураалгадаг байж. Нармандах Майнтын хорихын хайрыг даалгүй даварч онцгой шоронд очиж бас л бусдаас илүү эрх дарах эдэл нь тодорч явсаар ялаа дуусгаад наранд гарсан ч савл хийвэл хүн цохих хоббитой болохоор нэгэн цагдааг шаардлага тавихаар нисэргүүцэж мөргөж нам унагаан цустай холисон учир 2 жилийн ял эдлэхээр дахин шорондоо орсон юм. Эргэж ирээд халхын шоронд хаан шиг дураараа байдаг хүн яах вэ дээ? Архиа ууж дураараа ажиллана. Хорих ангид ажилладаг нэгэн хормой султай хүүхэнтэй учир ургуулсан хэргээр Нармандах Майнтын хорихоос Багануурын хорих анги руу шилжсэн байна. Нармандах хаан ч өөрийнхөөрөө байдаг эр зоригтой хүчтэй тул архитан согтуурч танхайран Багануурын хорихын албан хаагчдын нүдийг бүлтийлгэв. Архи амнаасаа үнэртүүлчихсэн ялтан хараагүй албан хаагчид ихэд гайхаж энэ муу нүдэнд харагдаж үзэгдээгүй ялтанг одоохон нэвширтэл балбаад сахилахад шидчих. Яасан даварцхан гожиг вэ? Гээд л хараалаа урсгахад бүдүүн мандах. Та нар шиг нохойн гөлгөнүүд надад хуцдаггүй юм. Тэр хорихын дарга гээд байгаа хурандаа бүрвсэрнгээ дагуулад ир. Би бол төгс ялтан шүү. Миний дургүйг хүргэж байгаад ясаа хугацаа сахиулав гэж агсарчээ. Ингэж томорсны гайгаар хурандаа Пүрэвсүрэнгийн хорхойтой араанд зуугдаж пойлоонд орсон юм. Пүрэвсүрэн хурандаа устай хувин дотор сойж хүндэрсэн бороохойгоор Нармандахыг хянагчуудаар ээлжлүүлэн бороохойдуулсан боловч ёо ёо гэж хэлүүлж чадаагүй юм. Бороохой сойсон устай хувин улаанаараа эргэлдэж байсныг олон ялтан хараад гайхаж байсан гэдэг. Хурандаа Пүрэвсүрэн бүдүүн Нармандахын хандыг хаг дарж чадаагүйгээ мэдээд эдлээгүй үлдэж байсан 2 сарын ялыг нь онцгой дэглэмтэй хорих ангид эдлүүлэхээр шилжүүлсэн байна. Монголын шорон Нармандахыг номонд нь оруулж дийлэхгүй гэдгээ хүлээн зөвшөөрчихсөн юм чинь Авдрантын шоронд очиод л архитайгаа залгана. Нармандахад эр хүний хэнэггүй, хэнтэй ч нөхөрлөдөг, хэлсэн үгэндээ эзэн болдог сайхан чанарууд олон байсан ч шоронгоос гарах үеийн дөхөөд ирэхээр тэр зан чанар нь алга болж байлаа. Өмнөговь аймгаас ирсэн сургуультай нохойгоор хүнийг 108 удаа уруулж танхайрсан хэргээр шоронд ороод дахин хүн хутгалж ял нэмүүлсэн нохой хочид Равжих гэгч этгээдэд Нармандах үг хаян. Чи эргэлтээ авчихсан байж яагаад надад архины мөнгө өгдөггүй билээ? Би гадуур гарч архидаж байгаад орой ирнэ. Чи надад маргааш өглөө шар тайлах архины мөнгө бэлдчихээд байж байгаарай, мунхайн гөлөг минь. Ямар нэг худал шалтаг тоочих юм бол цустай чинь хутгаад хэн ч биш болгоно шүү, гэжээ. Нармандах гадуур гарч архидаж яваад байрандаа орж ирлээ гэх сургаар нохой Равжих хэзээ нэгэн цагт хэн нэгнийг хутгална гэж сожиж байсан хутгаа нуусан газраасаа гаргаж иржээ. Тэрбээр надаас Нармандах архины мөнгө шаналгахаар манай өрөөнд заавал орж ирнэ. Би амин газар нь л онож хутгалахгүй бол өөрөө алуулна гэж бодоод гараасаа хутгаа алдахгүйн тулд сураар сайн гэгч уячхаад хүлээжээ. Нармандах гуйвж дайвсаар нохой Равжихыг сураглан өрөөнд нь ороод ирэв. Хөнжил нөмрөөд унтаж байгаа дүр эсгэн хэвтэж байсан Равжихыг харсан Нармандах. Чи битгий нохой санаалаад худлаа унтаад байгаарай. Одоо боссон чинь дээр байх шүү гөлгөө гэж агсраад хөнжлийг нь хуу татлаа. Равжих энэ л мөчийг хүлээж байсан болохоор үсрэн босч ирээд Нармандахын зүрхэн тус газар нь хутгаараа дүрхэн тэр. Нармандах согтууч гэсэн ихэд сандран түүнийг заамнаас нь өргөөд хаалгаар гарах тэрхэн хооронд л гэхэд Равжих түүний нүд рүү нь хутгаараа 9 удаа дүрсэн байна. Нармандах ийнхүү 1999 онд Авдрантын онцгой дэглэмтэй шоронд нааран дээрээ нэн шазруун нохой хочид Равжихын гарт амь насаа алдсан билээ. Усчин хүн усандаа үхдэг гэдэг шиг шоронгийн овгорууд нааран дээрээ таалал төгсдөг нь харын хүч хүчтэйг сануулад л байх шиг. 50-ад оны үед Монголын шоронд хаан хэмээн яахын аргагүй тодорч явсан доогийн ногоон Чойжо 1986 оны хавар зүүн хараагийн шоронд нас барахдаа би залуу явахдаа өөрийгөө төмөрнөөс л гарсан юм шиг санаж их л давилуун байж дээ. Гэтэл одоо наарнаас өөр нөхөргүй болчихоод үхлээ хүлээгээд хэвтэж байна. Шоронд овгор товгор явсны ашиг тус гэж даанч нэг байдаггүй юм байна гэж санаашран хэлсэн үгийг 40 жил шоронд ял эдэлсэн Буурай хочид Чинбат. Цас дуулын цагаан арслан цагаан болохоор шоргоолжинд баригдана гэдэг ч үнэн юм даа. Бидний сонгосон амьдралын төгсгөл энэ муу нар минь юм байна шүү дээ. Доогийн ногоон Чойжоо залуудаа бид мэт нь ойрдож эгнэхээргүй сайхан гэр явлаа. Түүнд наарнаас өөр юу ч үлдсэнгүй дээ гэж их л гэмшингүй хэлж байсан гэдэг.